өвгөлтөө маск авч байгаа гэж байна. Монгол улсын ерөнхий сайдаар нэр дэвшиж байгаа хунагийн хөрсөх даргаыг дэмжиж байна. Тэгээд ихэхэн одоо томоохон зорилт тавьсан байгаа. Ард түмэндээ одоо маш том амлалт өгсөн байгаа. Тэгээд энэ амлалтаа маш бодитогоор нь хэрэгжүүлж одоо бид бүхэнд одоо урам зориг өгж байгаа учраас дэмжиж байгаа. Тэгээд гол асуудлууд бол байгалийн баялагыг ард түмнийхээ хэрэгцээнд эх орныхоо мэдлэлд авах ажлыг үргэлжлүүлэх ажлыг бас нэлээд үр дүнтэйгээр хийгээсэ гэж хүсэж байгаа. Мэдээж Монгол улс бол баялаг ихтэй улс. Бидэнд хангалттай их нөөц баялаг байна. Хангалттай их байгалийн газрын хөвлөлтөд гар хүрсэн. Тийм учраас одоо зарим газруудыг үр хойчтой үлдээх, онгон дагшнаар нь хадгалж үлдээх энэ ажлыг ч гэсэн бодолцох хэрэгтэй. Ялангуяа одоо сүүлийн чөлөөдөө жишгээр 80 уул Утаан даваа тос тосон бомбыг одоо тусгай хамгаалалт дархан цаастай болгож байгаа. Тэгээ энэ жишгээрээ цаашдаа аваад хэрэгцээнд нь одоо эх орныхоо хэрэгцээ, ард түмнийхээ хэрэгцээнд авах газруудаа улам гүнзгийрүүлж үргэлжлүүлээд ингэж бид нэр том мөрийн хөтөлбөрийнхөө энэ төсөв мөнгийг нь гаргах хэрэгтэй. Ард иргэдийн маань амьдрал сайнгу байгаа, та маш сайн мэдж байгаа. Улс орноо одоо хідэнтэй бүтэн тойрсон хүн. Энэ ард түмний нуруунд дээр татвар, торгуул, ачаа бол маш их байгаа. Энэ бол өнгөрсөн хугацааны буруу бодлогын л одоо ачааг үндсэндээ ард түмэн маань өрөөл явж байгаа гэсэн үг. Тэгм учраас энийгээ засахын тулд мэдээж их усэр хэрэгтэй. Их усэр нь Монгол улсад юу байна гэх юм бол байгалийн баялаг байгаа. Тэгээ томоохон ажлууд одоо хүлээгдэж байгаа. Бид нар мэдээж оюутлогоо ордыг бас зарим гишүүд хэлж байна. Энэ бол маш зөв. Улсын хурал анх удаага 10 жилийн хугацаанд Монгол улсын эрх ашигт, оюутлогоо ордын ашиглалтад Монгол улсын эрх ашигийг хангуулах тухай улсын хурлын тогтоолыг баталсан байгаа. Гэрээгээ сайжруулах шаардлагатай, хууль бус дубан гэрээг хуульд нийцүүлж өөрчлөх шаардлагатай. Ингэхийн тулд одоо мэдээж та одоо багаа бүрдүүлнэ. Ерөнхий сайд одоо үндсэн хуулиар тодорхой эрх хэмжээ өгсөн кабинетэ бүрдүүлнэ. Кабинетэ бүрдүүлэхдээ яг энэ томоохон эх орны ард түмний эрх ашигт нийцсэн энэ одоо байр суурийг баримтлах, чиг чудрах ийм одоо сэтгэлтэй хүмүүсийг та бүрдүүлээрэ гэж захиж хэлхийг хүсэж байна. Өндөр боловсралтой ч гэсэн хэрвээ сэтгэлгүй одоо буруу бодолтой бол хор өхрөл насар их байдаг. Тийм учраас мэдээж одоо боловсралтын шаардлага тавина. Гэхдээ нэгдүгээр хамгийн түрүүнд одоо сэтгэл энэ одоо ард түмэн эх орныхоо хөдөлгөөн ажиллах өнгөрсөн 30 жилийн алдааг одоо засч ажилуулах ажлыг энэ сүүлийн 2 гаруйхан жил та ерөнхий сайдаар ажиллахдаа маш бодитогоор эхлүүлсэн ажлыг гүнзгийрүүлэх ийм хүмүүсийг кабинетт аваасаа гэж хүсэж байгаа. Үндсэндээ ямар зарчим та энэ улс төрийн намд тавьж байгаа, төрд тавьж байгаа энэ 76 нэр дэвшигчдэд тавьсан шигэ мөн яг энэ зарчмыг одоо тавьж кабинетэ бүрдүүлэх юм бол үндсэндээ засгийн газрын нэр хүнд, улсын хурлын нэр хүнд бас өсөж ер нь Монголын ард түмэн ч гэсэн одоо намаараа талцахгүйгээр яг нэг бодлогын төлөө нэг зүгт харж ингэж бас ажиллах ийм шин цаг бас эхлэх байхаа. Тэгээд бид доктор бодлоготойгоор огт өөр арга барилтаагаар ажиллах шаардлагатай болсон. Өмнөх бодлого арга барил бол одоо алдаатай байсан, явцгүй байсан гэдэг нь 30 гаруй жилийн одоо энэ гацаа энэ бүтлгүүд энэ буруу замаар явсан маш тодорхой нотолж байна л да. Тэгм учраас одоо энэ бодлого үйл ажиллагаанд эрс шинжилгээгээд ингээ явна. Тэгээ таны бүх талаараа дэмжиж хамтарч ажиллах болно гэдэг.